Сайн уу? Гэж байгаа шиг. За, тэгэхээр өнөөдрийн бичлэг бол мэдээж цагаан сарын бичлэг. Өнөөдөр бол битүүний өдөр болж байна. Би одоо шүүгээгээ янзлаад зогсож байна. Тэгэд ер нь бол янзлах аймар их байна. Одоо 12:15 болж байна. Тийм. Шинэ нууны салаадных. Аа, тэгвэл тэр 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 хийхгүй юм уу? Жимсний салат хийх гээд байгаа юм уу? Байцаатай салат арай үеиг юм шүү. Аа. Хөлдөө харагдаад дэлгэцтэй яасан юм. Ингэж тавих юм уу? Аа, яг одоо тэр. Ингэж тэгжтэйг нь харж Яслаа. Энэ яагаад нэг юм тасрахгүй байгаа. Аа. Биш мөн байсан. Аа, гоё төсөлттэй талыг гоё гаргаад. Үгүй, таны хажуугаас дажгүй харагдчих. Аймар гоё харагдчих. Монголог. Наашаа дахиад нэг уучих ба. Аа, за. Тайцан хүн дээр юм. Вау. Дагуулга яваад байгаа байхгүй. За, өглөө болсон байна. Хэдэн цаг болж байгаа юм болов? За, яж байгаа. 7 цаг болсон байна. Тэгээ манайд хүн ирсэн байна. Тэгээ манай эгч ирсэн байна за юу. Тэгээд би одоо газ нүүрээ угаана. Хувцас өмснө. Үсээ янзлна. Тэгээд гарна. За, тэгээд ямар ч бүгдээрээ одоо нүүрээ угаачхаад уулзъя. Амар байна уу? За. За, одоо Яармаг руу явж байна. Тэгээд аль хэсгээр явж байгаа байхгүй юу? Манай гэрт эмээтэй хамт зөндөө хүмүүс үлдсэн, хүн ирсэн гэрт. Тэгээд аав ээж бид гурав одоо Яармаг руу явж байна. Энэ өөрийн нэгэн дүүрээр дахиж үлдэхгүй байдалтай гүн дүүрээр. Яармагт утаа байдаггүй утаа байдаггүй гэсэн тий? Байдаг юм уу? Байдаг, одоо утаа. Аав нь нэр яасан бэ? Мм. Одоо ингээл 360 бичлэг шин. Ингээл камер. Ой. Одоо голох дээр гэж. Голох дээр. За, тэгээ одоо цаатлах буцаж гიშгэ. Зөөлхөн Замаараа тэгье. Замаараа уйлаж жоохон. Ээ, бурхан минь. Зөөлхөн зөөлхөн. Зөөлхөн. За. Аа, яаж. Яаж юм? Тэгээд За, орж ирлээ. Тэгээ хавар шалгалтаа өгчөөд ирэх юм уу, ирэх үү яах вэ гэж над чи дун наана идлээ дараагийнх нь шүүд ирэх үү гэсэн чи. Байна. Гэртээ ирсэн байна. Одоо тэгээ жоохон байж байгаад одоо манай дотор хүн ирнэ за юу. Тэгээ тэр хүмүүстэй хамт айл руу орно. Манай шир бол хэндээ л. Миний мөнгө. Ээж анхаа явчлаа. За, баяртай анхаа. За, одоо бараг айл руугаа явах чинь. Одоо гарцсан явж байна. Тэгээд дахиад өөр нэг айл руу очино. Зүү огцом эргэж байгаагаар нь эргэж болохгүй гэсэн шүү дээ. Тий. Одоо 12 цаг болж байна. Хамгийн сүүлийн айлаас гарцсан явж байна. Одоо гэртээ харина. Одоо 21-ээс дээшээ уралддаг зам дээр нэлээн түгжирсэн явж гин. Яваад л байна. Та нарт харуулвал. Та тэрнийг оруулахгүй гэлүү. За. Ингээд ийм аймшигтай байна. Гэртээ орж ирлээ дээ, guys. Миний юмнууд хаана вэ? За, одоо бүгдээрээ маргааш өглөө уулзацгаая. Би одоо нүүрээ угаагаад унтлаа. За, сайн уу? За, өнөөдөр бол шинийн хоёрон болж гин. Тэгээд ер нь бол бараг өдөр өнгөрцөн за юу. Өнгөрж гин за юу. 7 цаг болж байгаа за юу одоо. Тэгээд манайд ерөөсөө хүн ирээгүй. Би ч гэсэн айлаар ороогүй. Тэгээд өрөөгөө цэвэрлээд утсаа ухаад тэгээд өнжсөн байхгүй юу. Тэгээд харин би маргааш буюу 3 шинийн 3-нд бага ангийнхаа багш дээр очиж золголт хийнэ ангийнхнаараа. Тэгээд бас бөөнөр тийм олуулаа бас биш. 10 хэдүүлээ очиж золголт хийнэ. Тэгээд 4-нд одоо анги дааж явсан багшиндаа бас золголт хийнэ. Тэгээд одоо болохоор би яг маргаашдаа бэлдээд нүүр амдаа маск тавина за юу. Тийм. Тэгээд бүгдээрээ жоохон байж байгаад маск дээр тавихтаа уулзацгаая. Тэгээд бас би биш тийм. Айлуудаар орж байгаад ерөөсөө бичлэг хийхгүй байгаа за юу. Бичлэг хийхээ мартаад тэгээд ерөөсөө бичлэг хийж чадаагүй за юу. Ер нь бол шинийн нэг нь л би айлссан за. Тэгээд гарч ирчээл бичлэг хийгээдсэн. Тэгээд маргааш нэг. За, би дөнгөж сая үс мүсээ угаагаад тэгээд маск энэ тэр тавиад тэгээд бас босоод үргэцэн. Тэгээ өглөө нэг 9 мөс гэж ирэх байхаа. Бүгдээрээ өглөө уулзацгаая. Өглөө болсон байна. Тэгээ миний одоо ингээд доодох нүд ингээ хавцсан. Ер нь л байнга хавцдаг байхгүй юу? Тэгээд одоо хүмүүс ярьж байгаа байх та. Тэгээд бүгд бас. За, би хувцас өмссөн. Тэгээд одоо 1:55 болж байна. Тэгээд манай ангийн хүүхдүүд 2 цагийн сургууль дээр цуглаад бүгдээр хамтдаа явна. Манай нөгөө бага ангийн багш манайх тэр ойрхон байдаг болохоор би замаас нь хамт явах байхгүй юу. Тэгээд одоо тэгээд хүлээгээл байж байна. Бараг нэг 2:50 гэж л гарах байх би. Тэр агуур одоо манай гэрт хүн ирж байна. Тэгээд эмээ туслана даа. Нойтон байгаа мó? Халтар гэж магадгүй л. Одоо 2 цаг 31 минут болж байна за юу. Тэгээд ногоод ер нь бол алхаж гин л гэсэн наашаа. Тэгээд би одоо гарыг дагаа цүнх мөнхий бэлдсэн. Тэгээд би очоод утсаараа бичлэг хийсэн. Орж ийн, орж ийн. Хэн бэ? Яах гээд байгаа юм чи? Та нарын зургийг дарсан. Түүх хэрэггүйс юм шүү баштай болгож. Байд болоо. Хэн аяхгүй байх юм бэ өө? Хэн аяхгүй байх юм? Би та хэдээс хамгийн өндөр нь. Үнэж байгаа харагдчих. Гэртээ ирээд тэгээд одоо гарч ийн. Гоё ирж. Одоо айлаасаа гарах гэж байна. Аав гадаа байна. Би машинд ороод ирсэн байна. За, тэгэхээр би гэртээ ирсэн байна. Одоо тэгээ маргааш та бүгдээрээ бэлдэнэ. Маш би одоо байгаа ангийнхаа багшийнхандаа очих байхгүй юу? Бас ангийнхнаараа. Тэгээд өнөөдөр бол ямар ч бага ангийнхаа багшиндаа очсон. Тэр бол гоё байсан. Тэгээд үргэлжлүүлээд та бид хоёр шууд бас айлуудаар орсон. Бас гоё байсан. Тэгээд одоо бүгд яг маск тавихтаа, өчигдөр маск тавихтаа уулзна гэж уулзаагүй. Тэгээд яг маск тавихтаа уулзацгаая. Өглөө болсон маань. Миний нүд тавддгаараа авчихсан байна. Тэгс одоо энийг бас л мөсөөр арчиж одоо хавангийг буулгана даа. Одоо хэдэн цаг болж байгаа юм? 10:51 болж байна. Тэгээ би нэг цаг дотор бэлэн болох хэрэгтэй байна. Бид нар 12:20 гээд авто сургууль дээр уулзъя гэж ярьсан байхгүй юу? Тэгээд одоо бүгдээрээ бэлэн болъё. Би хувцас өмссөн, нүрээ янзалсан байна. Тэгээд би өчигдөр нууны үсээ задгай тавиасан байхгүй. Тэгсэн чинь тэгээд задгай тавьсан хэрэг байхгүй. Тэгээд би очоо боогоод байсан байхгүй. Тийм учраас би өнөөдөр бас нэг санаа байна. Тэр үүгээр нэг боож үзье. Энэ нүртэй уснаас жоохон. Угаасаа мах түрж идэхэр гоё шүү дээ. Тийм. Айл байгаа гэсэн. Гэртээ орж ирсэн. Одоо бид хоёр юм хий. Та өөрөө төрсөн гэдгээ тодорхойлно тий. Тэтгэл зэрэг энэ давхар руу. Тэгэхээр энийг бол нийгэм маягаар Тэр тогоон тоглох юм. Газар 8 9 5 6 8 7 10 3 10 За. За. 5. За. Чи гэс талаараа явчих. 3 гинэ. Оо. Бодитхоос та гарах юм. Энэ гоё.